guys. Өнөөдөр би Хайнаанд ирсэн байна. Тэгээд өнөөдрийн влогоор болохоор би Хайнааныг харуулад тэгээд A Day in My Life гэдэг влог хийн. Би өглөө 7 цаг 5 минутад Шанхайгаас Хайнаан руу 3 цагийн нислэгтээ явсан. Тэгээд ирээд онгоцны бодол нь амар хол өгдөө байли. Тэгээд би ирэх гэж бараг цаг болсон баха. Тэгээ ирээд унтж байгаа сая 5 гэж сэрээд нүрэ бутцаа байж гин. Одоо гарлаа. Цонхоор л нэг юм харагдчихэ. Тэгээ хоолнд орчоод тэгээ 70 хэрэг явъя гэж бодож гин. Яг л одоо явах юм бол хэтэрхий халуун болохоор амар борлчих бах ер нь. Тэгээ тэгэлээ хоол идэе. Уул нэг Таиланд хоолны газар олохоос гэж хайгаал явж байна. Тэгээд ерөөсөө олдоггүй. Уул map-аас хараал яваа. Бас олдохгүй л байна. Ингээд явчихлаа. Let's go to the beach. Eat. Let's go get away. Уул уулнаас ирчихлээ. Тэнд далаар харагдчихээн. Энэ хоёроо ийм юу далайнхаа талбай амар гоё юм байна. Хөсрөө ийсээр амар хэцүү байна шүү. Сайн гоё юм аа. Half чигэнд тэр надад одоо байхгүй байгаа. Би одоо дэлгүүр очих. Аа нэг ийм мол тэр энэ дотор энэ бикини ботом фуд парк гинэ. Ийм хөрхэн SpongeBob энтэй. Тэг би энэ дэлгүүрээс юу гэсэн юм аавна. Тэг гарч ирээд энэгээр дахиж хийсэн. Тэг миний сав ороод ирсэн бай. Миний савас чи тав чиг авна гэж бодож байгаа. Тэнгэр дуусаа унтарчлаа. Тэгээ би гэртээ ирээд сая цэнгэлээ буцаасаа байж гин. Одоо 1 цагаас манай гэрийнхэн Монголоос ирэх гэж байгаа. Тэгээд одоо л 8 цаг болж гин. Тэгээ өнөөдрийн бичлэгийг маань үзэн баярлаа. Subscribe хийгээрэй.